За hi guys. Манай хүмүүс баяхан office vlog гэж эхлүүлж байгаа. Тэгээд тэрийг намайг хариуцаад хий гэсэн. Аа бид нар энэ vlog-ороо тэгээд манай office дээр хэрхэн нэг өдөр өнгөрдөг талаар юу нь харуулъя заяа. За өнөөдөр болохоор би юу ихэ гэхээр бид өнөөдөр ажил дээр бүгдээрээ цай чангаж уурах гэж байна. Тэгээд цайгаа намайг бас чана гэсэн. Энд одоо би цай чанахаар үйл явцын танарт одоо харуулъя заяа. Бас тийм ээ нөө. Одоо чаналаа штэ. Ямар хэцүү юм бэ? Ийм л хүмүүс байдгүй шүү. Олоо ажилласаа. За за би ямар ч гэсэн одоо цайныхаа процессыг хальт харуулнаа. Өө бүрдэг ажил тавагдчихсан гэж. За дараа нь болохоор энэ сүлийн годонгоо жоох уурч байна. За бид эд цайгаа чанчлаа. Энэ эд одоо өгч юм. Ямар байна? Ямар байна? Стайл. Аа. Ямар байна? Хой шингэн цай уу гэж бодсон юм аа. Одоо энэ та гүрнлээсээ цайндаа хийгээд идэх хэрэгтэй. За. За бид цайгаа ууж дууснахаа дараа одоо контент авах гэж байна. Тийм санаагаа ярьж дууслаа, цохиолоо ярьж дууслаа. Бид зурга авъя гэсэн чинь манай сүлд авсан мик маань болохгүй нэ. Хүлээ авах чинь очрох гээд чинь. Яг өөр мик байгаал та. Бидөө болох уу тарах уу? Зурга авах уу бидөө? Тарах уу та? Харийда. Бид нэртэй бодлоо одоо мик ингээд ажиллах байсан юм чинь бидний зөвхөн бичлэгний танарт харагдтал яриад гээ. За баска яэр. Бичлэгээ пост хэлбэрт оруулаад болохгүй юм шиг юм уу? Зохиол та бич. Бид дараагийн төвшөнд авчирлаа. Авчирчихсэн. За, соко контентынхаа дүрийг бүтээх гэдэг микэ зугаад юм ажиллаж байна. За. Паска. Одоо юу гэж байна? Энэ өнөөдөр орон контент зураг авчихсан. Заа түрүү албаачтай дэмжиж байгаа. Аа, тэгэхээр контентоо дуусгаад одоо тэгээд өдрийн хоолоос офс төрөө хийж идчихэж байгаа. Тэгээд мах чанж идсэн бидэд хоньны мах. Тий баг дууссан. Хөөш, та нар ямар амар юм бэ? Хэд өгтөд нийлээ. Бидэд хоол идээд тэгээд одоо бүгдээ хувь хувь ажлыг хийгээд суужин. Тэгээд яг хэсэг амарч болно, хувь хувь ажлыг хийж болно. Ер нь аль жоон чөлөөтэй. Төнгөд бурчаг тэнд одоо унтчих. Үлсээ. Сайн тогоо угаачих. Паска энэ YouTube ха дуу сонсоод те. Сонсож байгаа дуугийн танарт сонсчих. Би тэгтээ өмнө ингэж vlog өдр хийж байгаагүй болохоор бас яг яаж сүмөрлөлтөө vlog хийхээ бол мэдэхгүй байгаа. Тэгэл учир нь бол бид нэг дуулаад эхэллээ.